Наа сайн байцгаана уу? Та бүхэнд энэ өдрийн мэнд төсөөлье. Эхтэл сургуулийн явцад хичээлийн хөтөлбөр боловсруулалт болон оюутны чадварыг хөгжүүлэх зориултын орчин, за лабораторийн ажил бол чухал ач холбогдолтой юм. За манай сургуулийн хувьд 2014 оноос СИДЭ арга зүйг нэвтрүүлж ирсэн бөгөөд за уламжлалт арга зүгээр боловсруулсан хичээлийн хөтөлбөр маань бол багш төвтэй байсан. За СИДЭ юу? За сургалт зохион байгуулалтын арга зүй сургалтын системийн дөрвөн тулгуур зарчимд бол тулгуурласан байдаг. За мэдхийн тулд суралцах, хийж чадахын тулд суралцах, за хүн болохын тулд суралцах, за хамт амьдрахад суралцах гэсэн үндсэн дөрвөн зарчимтай байгаа. За эндээс бол СИДЭ арга зүй суралц хичээлийн хөтөлбөр боловсруулалт нь бол за оюутны чадварыг хөгжүүлэхэд чиглэгдсэн, за оюутны төвтэй байх хэрэгтэй болж байгаа. За миний хувьд бол механизмын дизайн хичээлийг заадаг байгаа. За энэ хичээлийн хөтөлбөр боловсруулалтын дээр за зориултын орчин, за лабораторийн ажлын нөлөөллийн боломжийн тухай дурдъя. За хичээлийн маань зорилго техникт одоо төгөөмөл хэрэглэгддэг механизмын бүтцийн шинжилгээ хийх чадвар, за кинематик шинжилгээ хийх, за мөн зохион бүтээх чадваруудыг оюутнд олох тул чиглэгдсэн байдаг. За оюутан механизмын тухай сонсож үзэхээс уг механизмыг за бодит байдал дээр угсарч хөдлөг судлах нь бол за ойлголт мэдлэгийн хувьд бол илүү өгөөжтэй байна. За энэ давуу талыг бол зориулагдсан орчин буюу лабораторийн ажил маань бий болох нь тодорхой юм. За зориулагдсан орчин лабораторийн ажиллаар дамжуулж за ямар арга зүй сургалтын ямар хэлбэрүүд ямар ур чадварыг хөгжүүлэх төлөвлөлт бол зайлшгүй шаардлагатай байгаа. За бидний хувьд бол сургах суралцахуйн загварчлагаа бол за бүтээлчээр бодож сэтгэх. За өөрийгөө чиглүүлэн зорих, багаар ажиллах загвар бүтээх чадваруудыг хөгжүүлэхээр зорж за лекц, тонгороо анги, онлайн, мобайл болон холимог сургалт хилцүүлэг, багаар хамтран ажиллах сургалтын хэлбэрүүдийг ашиглаж за сургалтын үйл ажиллагааг бол ерөнхийдөө төлөвлөсөн байна. За эдгээр ур чадваруудыг сонгохдоо бол сургалтын систем юм бол дөрвөн дээр дурдсан тулгуур зарчимд чиглэх байдаар ур чадваруудыг сонгож авсан. За хичээлийнхээ сургах суралцахуйн уялдаа үр дүнгийн холбоог бол за онд практик гэсэн хоёр хэсэгт хувааж за халдсан бие нөхөж байхаар тооцсон. За онлайн ойлголтыг бол лекс тонгоруу анги онлайн, мобайл болон холимог сургалт, за мөн асуулт хэлцүүлгийн хэлбэр. За практик лабораторийн сургалтыг болохоо зэрэг за хэлцүүлэг, мэдлэг хуваалцах, багц суурилсан хэлбэрээр явуулахар төлөвлөсөн. За сургалтын эдгээр арга зүй хэлбэр бол бидний хөгжүүлэхээр зорж байсан. За бүтээлчээр бодож сэтгэх, өөрийгөө чиглүүлэн зорих, багаар ажиллах, за загвар бүтээх чадваруудыг олоход хамгийн тохиромжтой байсан учраас за энэ дурдсан байгаа чадваруудыг хөгжүүлэхээр бол сонголтыг хийсэн байгаа. За тэгээд одоо бид хичээлийнхээ нийт агуулга сэдвүрээ бол хичээлийнхээ 16 7 хоногт онлайн хэсгийн хэдэн удаагийн лекцээр практика хэдэн удаагийн одоо практик орхоол хуваарлт хийж хичээлийнхээ бол ерөнхий төлөвлөгөөг бол боловсруулсан. За эндээсээ бид ерөнхий төлөвлөгөө боловсруулсан үр дүнгээс бид бол одоо сургалтын үр дүнгийн силос буюу силосыг томьёолж за жишээлэх юм бол одоо механизмын бүтээх асуудлыг задлан шинжлэх, асуудлыг тодорхойлох, шийдэл гаргах гэх мэтээр за сэдв тус бүрийн сургалтын үйл ажиллагааны төлөвлөлтийг тухайлах юм бол одоо механизмын бүтцийн шинжилгээс өдөө бол 2 цагийн лекц, 4 цагийн практикаар олгохоор тооцож за сургач явуулах хэлбэрээ бол үнэлгээ явуулах хэлбэр за түүнчлэн үнэлгээний аргаа бол сонгосон. За энэ тухайн одоо сэдвийн хүрээнд ямар төхөөрөмж ямар орчин шаардлагатай болохыг бол тодорхой болгосон. За ингээд бид тухайн одоо сэдвийн хүрээнд зориулагдсан орчныг бий болгож бол сургалтаа бол явуулсан байгаа. За үүнтэй адил байдлаар бид нийт агуулгынхаа сэдв тус бүр дээр иймэрхүү төлөвлөлтийг хийж төхөөрөмж болон лабораторийн орчныг бол бий болгосон.
За энэ бүх одоо хичээл боловсруулалт орчин лабораторийг бий болгосныхаа хүрээнд бол бид лабораторийн тооны төхөөрөмжлийг шинжилээд одоо яг орчлон орчингоо бол бий болгосон. За ингэснээр бол оюутан мэдлэг олгохоос гадна одоо хувийнхаа харилцааны багаар ажиллах мэрэгжлийн ур чадваруудыг эзэмшүүлэх боломжийг бий болгосон гэж тооцож байгаа. За суралцагчид хичээл орохтой бол оюутнууд маань бол 4-5 хүний бүрэлдэхүүнтэйгээр багуудад хуваагдаад за өгсөн одоо даалгаврын дагуу лабораторийн төхөөрөмж за орчиндоо за сургах суралцсан уялдаан дагуу сургалтын процессд оролцсон. За энэ нь бол бусдад хамтран суралцах, бусдын тусламжаар за үе тэнгийнхэн багштайгаа санал бодлоо солилцох, за хилцүүлэг хийх замаар сурлах ажиллагаа явуудах нөхцөлийг бий болгосон байна. За боловсруулсан хөтөлбөрөөр сургалтыг бол ерөнхийдөө явуулснаар за оюутнуудын маань хичээлд хандах хандлага за итгэвчж байсан байгаа. За бид сургалтынхаа үр дүнтэй байгаа эсхийг үзэхдээ бол за оюутны маань удирдлын эцсийн шалгалтын одоо үнэлгээнд бол шинжилгээ хийсэн. За 2014-с 2015 оны хичээлийн жилд за өмнөх одоо хичээлийн хөтөлбөрөөр суралцж байсан 417 оюутан байсан. За эдгээр оюутнуудын шалгалтын дунджийн оноогийн тооц үзэх юм бол за 12 оноо. За бидний боловсруулсан шинэ хөтөлбөрөөр өөрөлдөх юм бол 2015-аас 16 оны хичээлийн жилд 221 оюутан суралцсан байсан. За эдгээр оюутнуудын 30 оны шалгалтын дунджийн оноо 16 болж бол өссөн байсан. За энэ бол өөрөөр хэлэх юм бол бидний боловсруулсан хөтөлбөр, за сургалтын орчин, лабораторийн ажил маань бол за үр дүнтэй байгаа гэж ойлгогдож байгаа маа. За тэгэхээр энэ бүгдээс үзэхэд бол багийн гишүүн бүр зөвхөн заагдсан зүйлийг сурхаас гадна багийн гишүүдтэй сурхад тослох ингэснээр амжилттай төрх өөр амьсгалыг бүрдүүлж байсан. За зориулагдсан орчин лабораторийн ажлын давуу тал болохыг бол харуулж байгаа гэж үзэж болохоор байгаа маа.